Үндсэн хуулийн 33-11-1-р ерөнхийлөгч улсын хурлаас батлсан хууль босож шийдвэрт хоригдох хэрэгтэй. Гэхдээ агуулга нь үндсэн хуультай зөрчилдж байгаа гэж үндсэн хуультай зөрчилдсөн зүйл бид хэлцээд байгаа юм шиг тий. Яагаад ингэж асууж байгаа нөхөр ерөнхийлөгчийг ард түмнээ сонголоо улсын хурл батлах хууль тогтоомж баталдаг. Хууль баталдаг. Сонгогдсон ерөнхийлөгчийнхөө тэр тогтоомж дээр жишээлбэл ирээдүйдэг бол одоо дараа одоо хүчин төгөл рүү гаргах ерөнхийлөгч нь хориг тавьдаг тэмцэл шиг тогтвол яах вэ? Оо сонгуулийн үеэр ийм юм мэрэгжсэн, ийм юм баримтууд байна. Ерөнхий сайдыг 20 онд, 24 онд, 28 онд сонгоно. Засгийн газрын шүтгийг сонгоно. Дандаа ийм жишэг тогтоод тэгээ цөөнх нь 25 хүн хүлээж аваад ингээд Монголын төр гацдаг ийм жишэг тогтвол яах вэ? Энийг Хөрөл Баатарын ихээс илүү нь Монгол төрийн ирээдүйн төлөө асууж байгаа. Энэ ерхий үндсэн хуулийн агуулга зөрчилж байгаа юм шүү. Яагаад тэгэхээр үндсэн хуулиар шүүх, хууль тогтоох гүйцэтгэх юмд л тустаа. Өнөөдөр нотлох баримтыг үнэлэлэг цэгэндэг газар улсын их хурл биш. Энийг шүүх үнэлж нотлох хүний гин буруутай, хүний гэр бүлийн тэг хамаатай юуг тоталдаг. Тэг хин нэгний буруутай гэнэ бид нар нотлох гээд асуулах суугаад хариулаад ахын энэ үндсэн хууль зөрчөөд бид хүний үндсэн хуулийн 13-ийг 13-1-ийг зөрчөөд хилцээд байгаа юм биш үү? Би сүүлд нэм асуулт төрөх юм биш үү? Шүүхэр гин буруутай тогтоогдсноос бос тохиолдолд хүний гин буруутай гэж үздэг гэж үндсэн хууль чинь заалт таваа. Үзчихэд буцаагаад өгч болно. Тэгээ зөвхөн энэ ч биш нэг баахан мөнгөний шилжүүлэг мэлжүүлэг баах юм байгаа юм. Ерөнхийдлэгч бол бодлогын асуудал улсын хурлаар ярьж байгаа. Энэ үндсэн хуулийн 6-гийн 1 заасан байгалийн баялаг ард түмний мэдлэг гэдэг заалт чинь зүгээр л цаасан дээр хоцрох юм уу? Энэ сайд гэдэг үүсэх засгалд байдаг улсууд чинь энэ үндсэн хуулийн 6-гийн 1-ийг зөрчөөд ховтой мөнгөтэй болоод байна шүү дээ. Тэгээ энэ чинь нэг жил нэг их хурл нэг засгийн газрын юм биш болчихжээ. Сүүлийн 20 жил үргэлжилсэн байна. Нөө юугаар ойчлж байгаа дэсэнд авдаг юм чи 97 онд хууль болсон шүү дээ. Тэгээ тэрнээс хойш 20 жил энэ Монголын ард түмэн байгалийн баялгаас нэг ажлын байртай болчих болоо, дэд үтсэн сайжирчих болоо, цалин уулсан нэмэгдэх болоо гэдээ ингээд хүлээгээд байдаг. Эротинтогоос өөр үйлдвэр ашиглалтанд орулсан нэг ч уурхай алга. Одоо томоохон хэмжээний Эрдэнтийн дараа баригдсан том үйлдвэр. Тэгэхээр энэ баялагч өөрөө үйлдвэр болж ийж ямар нэгэн бүтээгдэхүүн болж ийж Монголын ард түмэнд үр дүнгээ өгөхөөс биш түүхээгээр гараад ах юм бол зүгээр шанагдаад экскаваторор шанагдаад сансмол дээр ачаад хил гаргаад ах юм бол энэ Монголд юм үлдэхгүй байна. Тэгээ энэ бодлого өөрчлөөч ээ. Энэ бодлого өөрчлөх ихний ажил бол улсын хурлын гишүүдээ энийг ашиг сонирхлын зөрчилтөө, уул уурхайн лицензтэй тэрийгэ зарж баяждаг улсуудаас зайгаа барьач. Монгол ардын нам дотор ийм лицензгүй уул уурхайн бизнестэй холбоогүй өчнөө олон 10 мянган сайн улсууд байгаа. Тэд нар дотроос сангийн сайдаа тавьчих болдгоо юм уу гэдэг ийм л хүсэлт улсын хурлд илгээж байгаа шүү дээ. Тэгээд энэ нэг 5 лицензтэй холбоотой хотгор шанаг гэдэг компани ямиг үнэн зөв буруу гэж маргалдаад ах юм. Одоо маргаан бол дууссан шүү дээ. Энэ 5 лиценз байна уу байна. Энэ 5 лицензтэй компанийхаа 51% 10 сая доллар зарсан уу зарсан. Түүний 3 нь Хөрөл Баатар сайдын 2 дурсах зөвлөх бинүү туслах гинүү Дэмбрэл гэдэг хүний нэр дээр дансаар нь бэлнээр доллараар ороод ирсэн. Одоо энд өөр ямар ч нотлох баримт нэмж шаардахгүй шүү дээ. Харин ч энэ хориг тавьсны өчир энэ бүх материалууд ерөнхийлөгчийн там газрын нэр дээр ирж шүү дээ. Тэгээ одоо энийг цаашид хуулийн хэлтэн байгууллагууд шалгаж үнэн зөвийг тогтоогоод тэр 10 сая доллароос татвараа төлсөн юм уу? Зөв хатгар шанаг бол зүгээр нэг бизнесмен явж байгаа тайгад болсон уурхай биш юм бэлээ л дээ. Би түрүү хэлсэн 2007 оны улсын хурлын 27 дугаар тогтоолын 2 дугаар авсалтад байгаа стратеги орд юм бэлээ шин. Басад энийг нөгөө стратеги орд болгох ажлын тухайн үеийн засгийн газруудад оруулж ирээгүй. Тэгээ 2 дугаар авсалт байгаа 38 уурхайхаа нэг болол үлдсэн. Тэгээ манай бизнесменүүд хувийн хвшлийнхэн бизнес хийж ямар нэгэн бүтээгдэхүүн үйлдвэрлэж бизнес хийлдэ. Зүгээр л нэг нүүрс экскаватор автгаад самсмал дээр очиад гаргахыг бол хэн ч хийж чадна шин. Тэгээ тэр мөнгө ч үндсэн хууль зааснаар ард түмний нийтэд нь хүртэх ямар нэгэн дэд үтс ямар нэгэн одоо үйлдвэр ажлын байр болох ёстой юм чинь нэг хэдхэн 30 гэрүүл гээд сонгуулийн үеэр их яригдсан тоо л да. 30 гэрүүл
биш 303 мянгач байх магадлалтай байлээ. Энэ нэг ашиг тутамдлаар бизнес хийдэг. Одоо 96 онд төр эмч ороо гэж байгуулагдал нэг мөн амбарыг хүртэл дуудлагаар зардаг болсон шин. Сая төгрөгийн амбарыг хүртэл. Ядар 6 тэрэм долларын үнэтэй 5 толгой гэдэг ордыг төрүүчийн засгийн газрын үед товын өвшөлд хятадын төр эмч компанид үнгүй өхөл шахсан шин. Тэгэл би энэ даргын энэ дээрээс зогсоож байгаа л одоо 5 толгой бол арт түмнийхээ мэдл төрийнхөө өмчөнд байж л байна. Энэ жил их тэрэм долларын нүүрс илүү зарсан сайн амжилттай ажиллаж л байна. Тэгээ ийм метр энэ нэг байгалийн баялаг арт түмний мэдл гэдэг үндсэн хуулийнхаа 6-гийн 1-ийг манай улсын хурл биелүүлэх цаг нь болсон. Тэр хууль дүрмээ өөрчлөө. Арт түм энд их дургуутж байна. Тэр дургуутлээ Халтмаагийн Батуулга гэдэг хүнийг ерөнхийлөгчөөр сонгож илэрхийлсэн. Энэ хүний чинь ажиллаа хий гэж байна. Арт түмний мэдлэлд байдаг байгалийн баялагийг бидний мэдлэлд өгнө гэж хэлээ үсттэй. Тэгээ энэний дагуу энэ хориг тавьж байгаа юм аа. Тэгээ энэтэй улсын хурлын гишүүдийн 3-1-ийн нэг санал нийлчихгүй юм уу гэж гоож байгаа. Үүнээс хойш ингэ засаад явъя.